За тэмээ цана та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Холбооны бүгд найрамд байна уу? За энэ өдрийн гол зүйл маань тэгээд манай хүмүүс өөрсдөө хэлцүүлнэ. За хамгийн эхлээд хэлээд мөнхөөс явъя. Сайн байна уу? Намайг Мантгийн Мөнхгийн гэдэг. Би одоо 21 настай. Хятад зорж байсан. Сайн байна уу? Орхон Баяр гэдэг. Одоо 25 настай. Инженер мэрэгчтэй. Сайн байна уу? Намайг Цэдэн Садан гэдэг. Одоо 18 настай. Америк нэгдсэн улсад ахлах сургуулийн сурагч солилцоогоор 1 жил сураад Америк ахлах сургуульд сурсан байгаа. За баярлалаа. Мөнхөөс эхлүүлээд би асуултаа тавиад явъя. Мөнхөө маань хятад хэл сурсан гэж байгаа. Яагаад хятад хэлийг сурав? Хятад хэлний онцлог юу вэ? Хятад хэл яагаад сурсан бэ? Хятад хэл бол одоо дэлхийд одоо хоёрдогч хэрэгтэй хэл, англи дараа орох хэрэгтэй хэл. Аа тэгээд дээрэс нь хятад хэлтэй бол Азийн бараг ямар ч орнд ашиглаж болно. Хятад хэл бол үнэхээр чухал хэл гэж би бодож сурсан. Тэгээд хятад хэлний онцлог гэх юм бол хятад бол айгүй олон жилийн түүхтэй хэл. Тэгээд дээрэс нь хад зурлаг нь хэцүү, дуудлага нь хэцүү. Нэг дуудлагатай магаар одоо хаан зэрэг. Тэр нь одоо юу ч болж хувирж одог нэг шир гэдэг хаанц бүр хитэн 10 утгад илэрхийлдэг, хитэн 10 өөр зурлагтай байдаг. Тэрүүгээрээ бус төлнөө сонцлог байдаг. Тийм. За, хятад хэл сурахад хэцүү байв уу? Хятад хэл сурахад мэдээж хэцүү. Гэхдээ хүн хүнээсээ шалтгаалах болов гэж би бодож байна. Бус англи хэлтэй, бус хэлийг бодвол айгүй хэцүү. Гэхдээ яг эзэмшигчд бол хамгийн боломжтой хэл гэж би үздэг. За, тэгвэл ахад нэг сонирхолтой асуултыг тавья мөхөд. Хятад хэлийг Монголд хэрэглэж байна уу? Монголд ямар нэгэн одоо энэ төрлийн компаниудад ажилладаг ч юм уу, эсвэл одоо юу гэдэг амьдралд хятад хэлээ хэрэглэж байгаа юм? Англи хэлнээсээ өөр байгаа дур. Би хятад хэлийг болохоор Монголд арайч тийм амар төвшөнд ашиглахгүй байгаа. Гэхдээ ер нь ашиглах аягүй олон боломж байдаг юм билэ хятад хэлийг Монголд ашиглах. Угаасаач байгаа л да. Юу гэхээр орчуулагч хийж болж байна. Энэ бол хамгийн наадзах юм. Тэгээд цааш тулах юм бол гадаадтын компани одоо нэг гэрээний ажилт хийж болж байна. Тэгээд Монголоос хятад руу эсвэл хятадаас англи руу гэж ер нь бүх тал руу орчуулж өгч болдог. Тэгээд бас дээрэс нь худалдаа хятадаас ямар нэгэн ингээд хятадтай холбоотой худалдаа модалдаа ийгд бол ашууд ашиглаж болно. Энэ бол хамгийн амархан. Бусдаа бодвол тий ер нь ашиглаж болох зөндөө олон арга байгаа. Яг одоогийн миний төвшөнд бол тэгээд илүү амар төвшин суралцах юм бол илүү сайхан ашиглаж болох аа гэж бодсон. За баярлалаа. Цэдэ маань болохоор Америк нэгдсэн улсад ахлах сургууль сураад ирсэн байгаа тийм үү? За тэгэхээр энэ шийдвэрээ яагаад гарв уу? За тэгээд одоо ирээдүйн мэрэгжил сонголтонд нь ямар нөлөөлж байна? Америкт ерөөдөө сурах зорилго маань бүр анх 7-р ангид эхэлж ирсэн. Яагаад Америкт сурахыг хүссэн гэхээр дэлхийн тэргүүлэгч улс орнуудын нэг дэлхийн тэргүүлэгч боловсролын байгууллагууд салбарууд бүгдээрээ Америкт байдаг. Дийлэнх нь Америкт байдаг. Тэгэхээр надад маш их том боломж харагдсан. Тэгээд би ингээм Америкт их сургуульд орё ч юм уу дэлхийн хэмжээнд их сургуульд орё гэд бодонгууд ахлах сургуулийн сурагч солилцоогоор Америкт сурах юм бол би дараа нь илүү олон боломж нэгдэх юм байна. Англи хэлээ яг Америк хүүхдүүчиг биш юмаа гэхэд ядаж одоо Монголч хийснаас ахир сурч чадах юм байна гэж бодож байна. Тэгээд их их сурагч солилцооны хөтөлбөрүүд 15 сая доллар, 20 сая доллар гэдээ маш хүнтэй байдаг. Тэгээд миний хувьд бол яг 9-р ангид ордог жил Америкийн засгийн газрын Flex гэдэг хөтөлбөрөөр Америкийн нэгдсэн улсад 100% тэтгэлэгтэй суралцах болсон. Тэгээд ер нь Америкт очиж сурж байхад Америк хүүхдүүдийн сэтгэлгээ Монгол хүүхдүүдийн сэтгэлгээнээс шал өөр байсан. Тэгээ миний зорилго бол Америк их сургуульд очиж сурах байсан болохоор яг авсан Америк хүүхдүүд яаж бодож сэтгэдэм байх, Америкчуудын ер нь юу үнд сэнэлтийн Америкчуудын үнд сэнийг их сайн сурж авсан л та. Тэгээ Америкийн боловсролын системийг бас өөрхөн хэмжээнд ойлгоод ирсэн байгаа. За тэгэхээр 7-р ангиас тэр шийдвэрийг гаргаад 9-р ангид явсан гэж хэлсэн шүү дээ тийм үү. Тэгэхээр 7-р анги хүртэл бол англи хэлийг үзэж байсан уу? Сургуулаараа дамжуулаад эсвэл хуваараа ч юм уу яаж үзсэн бэ? Хэлийг. Би өөрөө усны сургуульд сурдаг байсан л та. 3-р сургуульд. Тэгээд усны сургуульд англи хэлийг 5-р ангиас цааш эхэлдэг. Тэгээд ордог цаг нь маш бага. Ерөнхийдөө манай багш хэдий сайн байлаа ч гэсэндээ яг сургуулийн нөхцөл байдалд бол сайн сурах боломж болвол уусаа байгаагүй. Тэгэхээр тухайн үед яг манай ээж iPhone 5 гээд утас авч ирсэн 2012 онд. Тэгээ тэр утсан дээр нөгөө Siri гээд байдаг ус нөгөө ингээд дарангуут автомат хариулагч англиар ярьдаг. Тэгээ Siri-гээс анхндаа цаг агаар асуугаад сайн уу юу ингээд чадахгүй ч гэсэн дээ. Тэрийг айгүй их ярьдаг байсан. Тэрүүгээрээ бас нөгөө англи хэлээр ярихад илүү дуудлага маань цэвэрхэн болчихсон баг.
дүнгийн 11 настай хүүхэд дандаа цэвэр Америк аялал сонсчихсан болохоор тэгээд гэрээсээ гэртээ зүгээр ойж байхдаа би YouTube-с нэг ток шоунууд их үздэг байсан. Ellen DeGeneres-ийн шоу, Jimmy Fallon-ийн шоу гэдэгэд дандаа англиар ярьдаг. Тэрийг их сонсдог байсан. А тэгээд тэрнээсээ би ойлгосон юм а дараа нь толинд харжгаад тухайн ойлгосон юмнуудаа өөр өөртөө англиар ярьдаг байсан. Тэгээд чадахгүй ч гэсэндээ яг хуу тухайн үедээ олвол аягүй сайн юмнуудыг сурж авсан байгаа. Өөртөө илүү ихтэй болсон англиар ярих та. За тэгэхээр тэр мэдээллүүдийг жишээлбэл ахлах сургуулийн хүүхдүүд Америк руу сурдсан байна гэдэг мэдээллийг ханаас одоо 7-р ангид олж авсан бэ? 9-р ангид олж авсан бэ? За тэгээд энэ хүү шийдвэрээ яагаад гаргасан? Өөрөө гаргасан уу? Эсвэл эцэг эхтэйгээ хамтарч агаад нийлээд гаргасан уу? Ерөнхийдөө бол ахлах сургуулийн сурч зөвлцөөний хөтөлбөр байдаг гэдэг анх 7-р ангид интернетээр олж мэдчихсэн. А тэгээд флекс хөтөлбөрийн хувьд намайг 9-р ангид ороход анх Монгол орон даяар зарлагдчихсэн. А тэгээ манай сургуулийн багш маань надад хэлж өгчсэн байхгүй юу? А тэгээд сурах зорилцоогоор явах шийдвэрийг болов өөрөө сурах шийдвэрээ гаргасан. Тэгээ аав ээжтэйгээ ярьж байгаа цүлдэн зөвшөлцөөд тэгээ яг Америк руу явъя гэж хэлсэн байгаа. За баярлалаа. За тэгэхээр бол ерөнхийдөө юун дээр 10 жилийн хүүхдүүдийн Монгол дахь одоо бодож байгаа бодол сэтгэхүү Америктээ шал өөр байдаг гэж хэлсэн юм уу? Тэгэхээр тэрийг Монголоос явахаас өмнө мэдчихсэн үсгүй очиод мэдсэн үү? Яхос өмнө нэг жоохон төсөөлөл байсан. Тэгээ очиод яг 100% мэдэрсэн. Жишээлбэл Америк хүүхдүүд бол айгүй тийм бидаацсан байсан. Яг Монгол хүүхдүүдийг бодвол 12 дугаар ангийн хүүхдүүд нь тийм амар том сахал дээр нь ургацсан, том машина жолоодч яваал. Тэгээл менежер хийгээл хүмүүст зааварчилгаа өгөөл, айгүй хариуцлагыг өөртөө өрөөл. Яг тэр ялгаа бол яг их мэдрэгдчихсэн л та. За баярлалаа. За дараагийн дэлгэцэн дээр эхмээ маань харагдаж байна. За тэгэхээр манай эхмээ инженерийн мэрэгчлээ англи хэлтэй хүн байгаа. За тэгэхээр англи хэлээч гэсэндээ маш өөр хөө компанидэр маш одоо чадварлагаар ашиглаад өөр хөө компаниг аваад явж байгаа инженер хүн байгаа. За тэгэхээр англи хэлийг яаж сурваа? Ажлын нөхцөл байдалд ямар хэрэгтэй болж байна гэдэг талаар ярихгүй юу? Англи зүгээр анх 4-р ангитаа би нэг улсын сургууль сурж байгаа нэг хувийн сургууль руу очиад сурсан. Тэгээд тухайн үед одоо манай анги хүмүүс бол 1-р ангиас хойш англи хэлтэй юм. Тийм арай сэргэлт нь бол аз хамаагүй төрөнд явжсэн. Тэгээд ер нь маш их давтлаг хийж байгаа нэг ангихандаа бараг 2 жилийн дараа яг нэг төвшөнд нь очисон. Тэгээд одоо яг сурч байгаа хугацаанд нөгөө нэг ном аягүй уншдаг байсан. Тэгээд англи дээр ер нь тэгжээч ер нь нэг ном уншчихээч ер нь тэр одоо параграф дээр ямар хэлбэр дээр бичигдсэн. Тэгээд тэр одоо параграф тэр vocabulary гэдэг үгийн сан хоёроо бол ер нь номоор ер нь өгсөн. Тэгээд төрмиг бол яг хөө тэгээд явандаа бол тэгээд сурчна. За тэгээд ер нь ажлын хэрэгцээнд бол англис бол одоо маш их ер нь хэрэгтэй л дээ. Энэ одоо ер нь сүүлийн үед бол одоо бүхний бүх орн бол англисийг бол хэрэгжүүлж байгаа. Одоо хэвчлэн хүртэл одоо чинь хүмүүс бол яг гадаад OC хэсэгтээ болонгоо дандаа ажиллаж байгаа хүмүүс нь доор ож англисний нэг адвайс ер нь дэжи төвчний хүмүүс ер нь байдаг. Тэгээд ерөнхийдөө бол англисээр бол яг нь жоохон харилцаж жоохон хүндрэлтэй байдаг л тань яг нөгөө нэг хятадтууд болонгоо ихэвчлэн ер нь яг сурсан суурь болонгоо ер нь бритиш инглиш гэдэг юм байна. Би бол ер нь Америкийн инглишээр сурсан. Тэгээ жоохон эдгээ харангуут өгүүлбэр зүүн өдр бол жоохон өөр байдаг та. Тэгээд бас жоохон бас хүндрэлтэй бас ойлгохгүй нэг хөө байдаг. Тэгээд тийм хөдөлтэй. Тэгэхээр ажлын шугамар бол одоо англи хэлээрээ хятадуудтай маш их харилцдаг. Тэгэхээр тэрний ялгааны дөрөвнөөс бол ойлголцол жоохон бага байдаг гэж ойлгож байна тийм. Бага ч үгүй бай зүгээр хайлтлах жоохон ялгаа гарна л та. Гэтэ ер нь бол тэгээд нэг 2-3 сарын дараа ч асуудал болсон дөө. Анх жоохон төвхтэйсэн болох ус. За тэгэхээр 4-р ангиас эхлүүлээд сурсан гэж шүү дээ. Монгол сурсан уусгүй бол эс тэгээ явж бас мэрэгч надаа хэлний мэдлэг дээшлүүлсэн үү? Өөр орнд уу? Хөө үгүй шүү. Монголд Монголд сураал. За тухайн үед бол бас жоохон байсан болохоор бас ялгааг нь мэдэхгүй байсан. Мах түрүүнд ярьжлаа. Одоо 2-р тухайн нөгөө төлбөртэй сургуулийн хүүхдүүд маань болохоор өмнө нь нэлээд их үдцсэн байсан болохоор дахиад давтлаг аваад нөгөөдөө хүүхдүүд гэж хэлчихсэн. Тэгэхээр 10 жилийн англи хэл одоо төлбөртэй сургуулийн англи хэл хоёрын ялгаа нь маш их дөрөвт байна гэж ойлгож болох уу? Тий, ер нь бол яг заах часаас зөрөөтэй. Тэрнээс үүдээ
яг сурахаар бол тий одоо чийлэн бол надад болонгууд ингээд сургууль цаас давсан өгөөд юмхэд бол хамаагүй тийм хүчээр явж байгаа байхгүй одоо сурахгүйсэн ч гэсэн юм сурах гэдэг. А улсын сургууль бол одоо нөгөө нэг чийлэн бол өөрөө хичээж ийж илүү их одоо сурах хүсэл эрмэлзэлтэй байж ер нь сурамжтай. За түүний юм бол бүх залуучууд бол одоо англид бол маш өргөн бас сайжирсан байна л да ер нь. Тийм болохоор одоо ер нь энэ англиний асуудал бол нэг том асуудал юм шулж байгаа зүйл. За баярлалаа. Дараагийн асуулт мөнхөө дээр очиж байна. За тэгэхээр мөнхөө англи хятад хоёр хэлтэй. Чи англи хэлтэй байж байгаа хятад хэлийг сурсан уус бол хятад хэлтэй байж байгаа англи хэлийг сурж гэнэ үү? А туршлагаас ярихгүй юу? А би англи хэлтэй хэлийг сурсан. Англи хэлэн дээр бол анхаарах зүйл юу вэ? Хятад хэлнээс. Тэрэн дээр төвөө өгөөч. Юу тийм юу гэхээр за эхлээд англи сураа дараа хятад сурсан арай дээр ха. Яг тэгэхээр шууд хэлнээс монгол руу хөрвүүлэх юм уу монголоос хятад руу хөрвүүлэх гэж байгаа яригтэй байдаг. Англиас юу хятад руу эсвэл хятадаас англи руу хөрвүүлэх байраа бас дээр байдаг. Наад бас тэгж санагдсан юм ингээд. Англи хэл сурч байгаа хүмүүс бол голц үгийн санд анхаарах хэрэгтэй. Дүрмийг бол юу нь явандаа хүмүүс ярианда цэжилцдэг. Үгийн сан л хамгийн чухал ерөөсөө. Тэгээ англи хэлэнд бол англи хэл бол хятадыг сурахд бод хэллийг бодол сурахд хамаагүй амархан. Одоо нэг сонсогдож байгаа шиг л шууд бичигдчихдэг ер нь. Төхий идэв хүсгнээс бусна. Тэгин гот хятад хэл сурж байгаа хүмүүс юунд анхаарах вэ гэхээр хятад хэл сурж байгаа хүмүүс одоо үг цээслэхээс илүү ашиглалт сурахыг анхаарах хэрэгтэй. Зүгээр л би одоо гэртээ зүгээр л ханд бичээл тгээ суугаадах юм бол хятад хэл сур нэг амар сурахгүй би тэрийг ингээд байнга дартаж ашиглаад ямар нэгэн байдлаар бүр ингээд дуу сонсдог ч юм уу хятад хэл дээр кино үздэг ч юм уу тийж л ер нь хятад хэлийг илүүсээ сурна. Түүнээс биш зүгээр л ханд бичлээ тэр хандсныхаа утгыг ойлгоод ханзаа дууд сурлаа гэтэл ингэ бичээ яваадах юм бол энэ сурсан биш ерөөсөө тийм би яг тэрийг өөр төр ингэ бүр одоо нөгөө юу болгож туршлаа экспириенс болгож үзэж байгаа байхгүй эхлээд өөрөө зүгээр бичээ ингээл явдаг байсан а тэрийг амар өөрийгөө тогтоочлаа гэж боддог байсан чи яг ингэ хүнтэй харьцахгүй байгаад хаа тэр өгнөд ингэ тэр биш алгалт мартчихсан юм билэ а хүнтэй тэр үг цэжилсэн өгнөдөө ингэ хүн дээр ашигладаг ч юм уу эсвэл өөр юмнаас ингэ олж хараад сонсох юм бол ер нь тэр амар амархан толгойд үлдсэн юм билэ би яг тэрийг хятад очиж сурч эхлэхдээ мэдэрсэн. Тэрнээс өмнө хятад зүгээр сонирхлоороо нэг жоохон сурахад бас болох юм байна гэж бодоод яг хятад очисон чинь миний өмнө сурсан юм бол яг бүр ингээд юу ч биш байсан тий. Ингээд толоод орчихгүй яг тийм байт юм билээ. За баярлаа. За одоо тэгвэл цэдэрүүгээ хаад очив. Тэгэхээр англи хэлийг сурж явах явцад гарч исэн бэрхшээлүүд юу вэ нүү? Одоо чи өөрийгөө ямар төвшөнд явж байгаа гэж бодож байна. Ягаад гэвэл чи Америкт очиод өөрөө яг орчинд нэг жил болчихсон юм шүү дээ тийм үү. Тэгэхээр яг яаж сурсан процесс надад ярьчихгүй юу? Аа зөв, окей. Сайн уу, эх хөөстэй сервер ярьдаг гэсэн ярьжсэн шүү дээ. Би ер нь англи хэл сурахтаа айгүй их яриа сонсголт төр төвлөрч сурж ирсэн. Ягаад гэхээр айгүй олон хүмүүс тэр хэсэг дээр архигдуулт юм шиг санагддаг. Аа тэгээд тэрэн дээрээ төвлөрч сурж байгаа. Тэгээд сүүлд нь шалгалт өгөх болоод топ лидер өгөх болоод ирсэн чинь миний хувьд унших чадвар, бичих чадвар айгүй чухал юмсыг ойлгосон. Тэгээд TOEFL бэлтжих та би ерөөсөө TOEFL бэлтсэн 6 сарын хугацаасаа ахгүй. Тэр 6 сартаа дандаа англи номлсон. Ерхэтэ олвол унших чадвар дээр маш олон төрлийн сурах бичиг, артиклуудыг уншсан зүг бах. Spreadsheets, түүх, нийгэм, уран зохиол гэдэг цаашлаад яг уу SAT Америкийн STEM би шалгалтыг бас үгүй гэвэл айгүй олон төрлийн унших хэсгүүд орж ирдэг. Тэгэхээр би бас нэг алдаа гаргасан анх удаа айгүй уран зохиолын ном уншаад ирсэн чинь түүх нийгмийн уншсан чинь жоохон сонир санагдаад эхэлсэн. Тэгээд түүх нийгмийн юм уншиж эхэлсэн байгаа. А дараа нь бичих чадвараа яаж сайжруулсан бэ гэхээр юм уншаад төстэй төрлийн лекц сонсоод яг TOEFL тэгж орж ирдэг. Тэрэн дээрээс анализ бичиж ирсэн өөрөө. За энэ лекц тавьж байгаа хүмүүс маань тэгж бодож байгаа юм байна. А бичиж байгаа хүмүүс маань тэгж бодож байгаа юм. Энд дээрээ санал нийлж, энэ дээрээ санал зурч ингэ. А тэгээ мэдхгүй өгнүүд гарч ирэнгүүт flash card гэдэг нөгөө нэг нүрэнд нэгтлэлээр нь үгээ очи арталт нь тайлбар авчдаг. Тэрийг маш их ашигладаг. Ер нь ингээд TOEFL SAT-ийг хараад байхаар байнга орж ирдэг нэг өгнүүд байдаг юм байна лээ. Дасгалыг нь хийгээд байхаар тэрийг сайн чэжилчих юм бол шалгалтын дээр ер нь баттай нэг 50-60% нь бол орж ордог юм байна лээ. Аха. За тэгэхээр ерөнхийдөө бол дөрөвний асуулт байгаа эргээд оръё. Одоо
Монголоос сая одоо ингээд 9-р ангиас яваад Америкт очиод Америкийн багш нараар болох хичээлүүдэд залгаж эхэлж байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр энэ дээр сонсох төвшөнд аль хэрэг хөлтсөн байсан бэ? Очиод хичээлүүдэд ойлгож ирсэн үү? Сонгоо би нөгөө нэг өмнө нь айгүй хэм сонсож үзээд байсан кино их үздэг байсан болохоор сонсох хүрн бол гайгүйсэн. Хичээлүүдэд бол гайгүй ойлгож очитдаг байсан. А яг хөө зүгээр зарим нэг ойлгоогүй юм бол хичээлийн дараа үздэг. Багштайгаа цаг байх юм бол ярилцдаг эсвэл хичээлийн дараа найзуудаасаа асуудаг байсан. За. За одоо тэгвэл ерөнхийдөө төгсөлтийн шалгалтуудыг бичих цаг болчихсон. Одоо 15 жилийн төгсөх болчихж байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр карантины хугацаанд таад маань Монгол дох нөхцөлд яаж одоо төгсөлтийн шалгалтаа бичих гэж байна? Монголд нөхцөл байдал ер нь ямар вэ? Аха. Сая 5 сарын 11-ээс 6 сарын 11-ийн хүртэл 12 дугаар ангийнханд сургууль дээр нь давтлаг өгсөн ЕШ өгч байгаа хичээлүүд дээр нь эсэлтийн ерөнхий шалгалтанд бол бид нэр 12 дугаар ангид орол бэлдэж эхэлсэн л дээр өгч байгаа хичээлүүдэд тодорхойлоод тэгээд ихэвчлэн онлайнаар багш нар маань бичлэгийн хэлбэрээр хичээлээ бэлдээд тэгээд одоо бидний яг хийж байгаа Zoom call шиг Zoom-ээр ч юм уу те хичээлээ бэлдээд явуулж байгаа. Бид хэд ч гэсэндээ онлайнаар өөрсдөө бодлогоо бодоод явуулаад айгүй их тестүүд өгч байгаа бас онлайнаар. Аа за за. Тэгээд төгсөлтийн ерөнхий шалгалтыг бол яаж өгөхөр вэ нөө Монголд? Ерөнхийдөө бол яг өгдөгшгөө өгөхөр байгаа. Бүгдээрээ нэг ангид орно. Гэхдээ халуунаар үзүүлэх нь маск зүүн. Нэг ангид маш цөөхөл орно. Биенээсээ зайтай. Тэр бас нэг жоохон сорилттай байгаа л та. Ангид ороод масктай цаг суун гэхэр бас жоохон Тэгэхээр тийм тий. Шипир ол байхгүй байх юм байна шүү дээ. Тэгвэл. За. Одоо тэгээд за тэгвэл нэг хувийн асуулт асуучих. Мэргэжлийн ерөнхийдөө яагаад одоо төсөөлж байна вэ? Ямар мэргэжил? Мэргэжлийн ерөнхийдөө өөртөө төлөвлөсөн байгаа юм. За одоо би яг ийм л хүн болоод энэ л ажлыг хийм, ийм л мэргэжлэр сурна гэсэн юм юм байна уу? Тэгээд яг чиний хувьд бол ямар байна вэ? Би ерөнхийдөө багасаа л зурганд их дуртай байсан зураг зурх. А тэгээд дунд ангитаа ороод физик математик үзснийхаа гүнзгийрүүлж үзснийхаа дараа физик математик бас их дуртай болсон. Тэгээд ерөнхийдөө инженерчлэл, архитектор, барилга, хот тэр чиглэл рүү маш их хоббитой. Тэгээд тэрийгээ дагаж бас их одоо гэртээ макет хийдэг, зураг төсөл гаргадаг, хотын жижиг хэмжээний тиймэрдүү сонирхолтой тэр чиглэлээрээ л одоо гүнзгийрүүлж сурна да. За Монгол сурах сонирхолтой эсвэл ахад Америк руу явчих юм уу? Аха. Би сая 12 сард сургуулиуд руу гадагшаа сургуулиуд руу өргөдлөө явуулсан. Тэгээд ерөнхийдөө бол сургуулаасаа 100% тэтгэлэг авсан байгаа. За баяр хүргэе. Баярлалаа. За тэгвэл одоо ингээд миний асуултууд төгсгөл рүүгээ орж ийн. Ерөнхийдөө бол хэлүүлээ. Бага насндаа хэл сурах ямар байдгийг тий. За хэлийг яаж сурахын талаар нэлээ их ярилцлаа. Хэл сурж байгаа хүмүүстээ ямар зөвлөгөө өгөх вэ? Анхлан сурж байгаа хүмүүст. За хэл анхлан сурж байгаа хүмүүс хамгийн ихний өгсөлгөө бол яг тухайн хэлийг сурж байгаа гэсэн зорилгоо тодорхой болох хэрэгтэй. Ямар нэг юм тодорхой зорилго байхгүй бол тодорхой акшн, тодорхой арга хэмжээг авч чадахгүй. Тэгэхээр тэрийгэ зорилго болох хэрэгтэй. А тэгэд нөгөө хэлэх маш том зөвлөгөө нь хүн болгонд амжилтанд хүрэх, хүн болгонд ямар нэг юмыг хүссэн зорилго байдаг. Гэхдээ хүн болгонд байгаад байдаггүй юм нь өдөр болгон ядарсан ч хамаагүй хичээл зүтгэл гаргаад тэрнийхээ төлөө тэмцэх хүч хүн болгонд байдаггүй. Тэгэхээр та хэд маань анхлан сурж байгаа хүмүүс маань тэр хүчийг л өөртөө бий олгоод өөрийн юмныхаа төлөө тэнцээд effort гаргаад явах юм бол сурч чадахгүй хэл гэж байхгүй, өгч чадахгүй шалгалт гэж байхгүй, явж чадахгүй газар гэж байхгүй. Тэгж л хэлмээрээ. За баярлалаа. За мөнхөө рүү оръё. Мөнхөө маань юу гэж бодож байна уу? За тэгвэл ихмээр рүү оръё. Ихмээ маань хэлж байгаа. Одоо тэгэл шинэ нөгөө нэг өөрөө сонирхолтой юмтай хослууд сурвал оо хамаагүй үр дүнтэй хэвчтэй юм шиг санагддаг. Аа. Тэгээд яг өөрөө нэг сонирхож байгаа зүйлийн яг дагуу зүйл нь сурвал зүгээрдээ байна да. Би бол сонирхолтой жоо сурсан болтой юм шиг. Аа. За баярлалаа. Мөнхөний хувьд бол хүмүүс тухайн хэлэхдээ сурахтайгаа хэлээ. Сурахтаа би тийм нэг санаа зовоосоо гэж л ер нь зөвлөмөрөө. Хүмүүс яг ингэ дүнж сурж эхэлж байгаа хэлээ. Ингээд ашиглахтаа ч юм уу
Гэтэл амар санаа зовдөг англи англилийг те хүмүүс ингээд сурч байгаа хүмүүс чидэл нэг англиар ингээд хүмүүс цааш яриа үзүүлчихсэн тийм үү те. Ингээд тиймэрхүү үед ингээд нэг ярьж үзүүлж чаддаг ч юм уу эсвэл зүгээр ингээд эдийн засгийн гадаад хүмүүстэй таарах юм бол ингээд сандраад ерөөсөө ярьж чаддгүй. Тийм болохоор тийм нөхцөлөлд дорхосоо өмнө ингээд зүгээр өөр өөртөө бэлтгэл хийгээд ч юм уу те. Эсвэл өөртөө ажиллах сонирхолтой хүн олоод зүгээр тэнтэй ингээд англиар ингээд юу ч хамаагүй ярьдээ англи сурч байгаа шүү дээ. Англиар ингээд чатлаад тэрээс ингээд сурсан юмаа ингээд баяр ашиглаж тухайн хэлийг яг ингээд бүр хэлээ сайн сурна түүнээс биш зүгээр л үг зэжлэл дөрмөө хаадч зэжлэл байгаад нь гэдэг бол жоохон миний хувьд бол жоохон хутлаа санагдаад тийм тийм ерөөсөө л ашиглах хэрэгтэй ямар нэгэн байдлаар л ашиглах хэрэгтэй аа харин хэрэглэхдээ санаа зовхгүй байх хэрэгтэй тийм за баярлалаа за тэгэхээр одоо ингээд хэдүүлээ өнөөдрийнхээ бичлэгийг дуусгая одоо ярилцлаганд урилганд маш шуурхай хариулаад за тэгээд хутлаа төсөөл оч баярлалаа Okay, you're welcome. I'm going to show you. Okay, you're welcome.